Улсын ерөнхийлөгчийн зарлиг 2026 оны 2 дугаар сарын 16-ны өдөр дугаар 15 төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын гавьяат цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7 дахь заалд Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1 дэх хэсэг 15 дугаар зүйлийн 1 дэх хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь 17 дугаар жарны сүрээр дарагч гал морин жилийн цагаан сарын баярыг тохиолдуулан эрхэлсэн ажил салбартаа өндөр амжилт гарган эх орноо хөгжүүлэх үйл хэрэгт үнэтэй хувь нэмэр оруулсан дараах хүмүүст Монгол улсын гавьяат цол хүртээс үгэ. Аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Арч харын лам сүрэн Багнуур дулааны станц төрийн өмчит хувьцаат компани ерөнхий инженер Уужин талда төргөл жетишди. Улсаас тасарч наран мандаж хөрнө. Удам Монголын өглөө минь дэлхээ. Ураг барьсан дуучин уртын дуаяна. Тэргүүн динжид солонго татаж үзэгдэнэ. Тэнгэрийн хаяа угам цэвийн харагдана. Өргөн Монголын игээ татхаа. Өөр нэмгэн ичинэн ээжэн өргөнө.